байна уу? Хулан Корея мэдчилж байна. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За би өнөөдөр та бүхэндээ өдөр тутам тэргэлдэг үг хэллэг хичээлээ оруулах гэж байна. За өнөөдрийн хичээлээрээ дамжуулаад та бүхэндээ кенчана аё зүгээр гэдэг үг байгаа тийм ээ. За үүнтэй маш төстэй нэг үгийг зааж өгөх гэж байна. За кенчана аё гэдэг маань зүгээр гэсэн үг шүү дээ. За зүгээр үү гэдээ асуувал юу гэх вэ? Кенчана аё. Кенчана аё гэж асуудаг байгаа. За тэгвэл тийм ээ зүгээрээ гэж хариулвал юу гэх вэ? Нэ, кенчана аё. Нэ, кенчана аё гэж хариулдаг байгаа. За тэгвэл үгүй зүгээр биш гэвэл юу гэх вэ? Аниё, ан кенчана аё. Аниё, ан кенчана аё гэж хэлдэг байгаа. За тэгвэл энэ одоо кенчана аё гэдгийг маань үйл үг яг үндэс маань кенчанта гэдэг үг гарч тийм ээ. За үүнтэй маш төстэй нэг үг байгаа. За хамтдаа харцгаая. Кичанта. Кичанта. За кичанта гэдэг маань ядаргаатай, төвөгтэй одоо ямар нэгэн юм хийхэд одоо ядаргаатай байхад хэрэглэгддэг үг байгаа. За тэгвэл үйл үгээ хувирах нь штэ эхлэх тийм ээ. За жишээлбэл нэг 5 үйл үг авъя. За эхлээд кумбу хада. Кумбу хада. За хичээл хийх биш тийм ээ. За дараа нь ир хада. Ир хада гэдэг маань ажил хийх гэсэн үг байгаа штэ тийм ээ. За дараа нь хоол идэх юм дүүлээ. Хабл могда, хабл могда. За дараа нь баалгавраа хийх. Сүгжээрэл хада. Сүгжээрэл хада гэж хэлдэг байгаа. За хамгийн сүүлийн үг маань өмжигида. Өмжигида. За үйл үгнүүд маань бүгдээрээ даагаар төгсдөг байгаа. За тэгвэл энийг одоо үйл үгээ итэвчүүлэхэд яах нь вэ? А одоо хичээл хийхэд ядаргаатай байна. Ажил хийхэд ядаргаатай байна. Хоол хийхэд ядаргаатай байна гэж хэлэх гээд байна шүү дээ тийм ээ. За тэгвэл кумбу хада, ир хада, пабл могда гэдэг юм аа даа үсгийн оронд ги үсэг ирдэг байна. За ги үсэг ирэхээр тэр үүл үгээ тодтогч өгч шүү дээ тийм ээ. Зүгээр хичээл хийх ядаргаатай байна. За бас юу гэнэ? Хоол идэх ядаргаатай байна гэж ирдэг байна. За тэгвэл юу гэнэ? Кумбу хаги кичанаё. Кумбу хаги кичанаё. За тэгвэл хичээлээ хийхэд ядаргаатай байна. Төвөгтэй байна. Би нэг хиймэр байна гэсэн үг шүү дээ тийм ээ. За тэгвэл дараагийн үг маань ажил хийх. Ажил хийхэд нэг л ядаргаатай байна гэвэл юу гэхүү? Ир хаги кичанаё. Ир хаги кичанаё. За тэгвэл дараа нь хоол идэхэд ядаргаатай байна. За тэгвэл юу гэхүү? Хоол идэхэд төвөгтэй байна гэвэл юу гэхүү? Пам мокки кичанаё. Пабл мокки кичанаё гэж хэлсэн шүү дээ тийм ээ. За тэрний дараа даалгавраа хийхэд ядаргаатай хэцүү амар залхмаар байна гэж хэлээ. За тэгвэл юу гэхүү? Сүгжээ хаги кичанаё. Сүгжээ хаги кичанаё гэж хэлдэг байгаа тийм ээ. За хамгийн сүүлийн үг маань өмжигида гэдэг маань хөдлөх гэсэн үг байна тийм ээ. Одоо хайшааш хөдлөхөөс ингээд залхмаар байна, ядаргаатай, төвөгтэй байна гэж хэлээ. За тэгвэл юу гэхүү? Өмжигиги кичанаё. Өмжигиги кичанаё гэж хэлдэг байна. За ингээд кенчанта, кичанта гэдэг маань хоорондоо ингээд дуудлах нь маш адилхан байгаа. Гэвч хоёулаа шал өөр үг болчихж байна шүү дээ, тийм ээ. За зүгээрээ гэж хэлчихэж байгаад ядаргаатай ингээд хэлчихвэл бас болохгүй учраас та бүхэндээ өнөөдөр кенчанаё, кичанаё гэдэг хоёр үгийн ялгааг тайлбарж өгсөн юм аа. За ингээд та бүхэнд миний хичээл таалагдсан бол subscribe, like дарахаа мартаа. Дараагийн бичлэгээр дахин уулзцай. Баяртай.